Сайн байцгаана уу? Одоо би та нарт өөртөө тохиолдсон нэг муухай явдлын талаар ярьж өгөх гэж байна. Энэ түүхийг ярихдаа ч гэсэн миний нулимс цэлэгнэж дотор сонин болж байна. За, тэгээд одоо түүхээ ярьж эхлэе. Хүйш, сайн бадмаа миний найзаа. Юу вэ? За, баярлалаа. Үу, ямар гоё юм тэрсэн. За, нааш ийшээсэн миний найз. Найз нь уух юм хийгээд. За ёо. За, миний найз маа. Үу, чи чатаа. Өстой ямар гоё юм тэрж яах юм. Найзаа, нэрээ өмнө чамайг ирэхэд нөгөө найз нэм юм авсан уу, наад обралтай чи хос байсан хгүй юу? Тэр найз нөгөө чи ийм юм хайцсан гэх тэр найз нь олсон шүү дээ мэ. За. Өө, найз нь гоё юм авчирэж байгаа. Чам гоё бэлтээ. Найз нэрээ нөгөө нэг чи нүрэ боддгоо шүү дээ. За, тэгээд найз айгүй алдартай ийм гоё нүрэ бодог авчирсан. За, энэ 35 өнгөтэй гэсэн шүү. Яг өнгөд нь чамд таарсан гоё бүдгхэн өнгөнүүд байсан. За, тэгээд сонин сайхан юу Чи одоо байна? намайг оромжлоод байгаа юм яа? 3 4 Сонин сайхан юу байна? 8 9 10 11 12 Бадмаа. 13 14 Йоо, яа, тэнийг би зурган дээр юу галзуу чи харлаа. 34 байна. Нэг өнгө хааж үзье. Нэг өнгөө нүд 37 байх хэрэгтэй. Чи Манай Бадмаа тухайн хичээлдээ жоохон муу байсан. 4 6 4 6 5 6 7 Найз хурдлаа. 7 14 14 дээр 14 нэм 28 28 дээр 7 нэм 38 30 чи яа 35 чи яа чамд өгсөн шүү дээ. Чи За, тэгээ найз сонин сайхан юу байна? Байхгүй. Хоёулаа гаш нэр кино үзэх. Хүсэл мөрөөдлийнхөө зүг бид хамт гисэн. Хизээж бид би бинэ архихгүй найз минь. Хэрвээ чиний орон зай эндүгэ болвол хамгийн том хүсэл минь зөвхөн чи байх болно. 10 жил үеийнхээгүй бол андаа гэж бодвол муухан хамаатнаас илүү миний муусаа найзууд урагшаагаад альж явахад арыг минь тэд харж байсан. Жорлон тэврээ сууж байхад нуруун дээр минь дарж байсан. Боривловтой байх үед минь пүүзээ талиа зарж байсан. Бити тухай байгаад гэдэг кинон дээр гарч байсан. Энэ бол миний найзууд хуучир тусмаа сэтгэл дотн зэл залуугаараа зарим нь сэлбэг тэнгэрт харван отон. Жинхэнэ найзыг олох хэцүү, бурханд алдах амархан. Бүх санаа зов найз минь чимээ мэн хідээрээ бахархан. Найзууд минь надад хаус машин тэрэг мөнгнөөс үнэтэй зугаад цэнгэлтэй мөчүүдээ зураг болгон үлдээ. Хүсэл мөрөөдлийнхөө зүг бид хамт гисэн. Тэгээд найзтайгаа илүү хөвгөлтэй байсан. Бид би бинэ Тэр гэхдээ Бадмаа найз маань гівт юм алга болсон. Би их гайхсан. Тэгээд сүүл мэдээ үзэхэд тэрийг хүн биш гэсэн. Мэдээгээр гарахад тэр хүнтэй таарахтаа таарсан бол шууд эмнэлэг юм уу цагдаад мэдэрсэн. Яагаад гэвэл тэр нь хүн хүний амьдрал нэг удаа орсон бол дахиж ирж бардаггүй. Амьдралын зовлон, амьдралын санаа зовхгүй сүү амьдрал сүү. Сайн байцгаана уу? Видео хийсэн бичлэг та нарт таалагдсан уу? Таалагдсан бол биш дуустал нь үзсэн баярлалаа. Бид гурав нийлж яагаад энэ сайхан бичлэгийг 3 минут айгуу гоё хийсэн. Тэр тэрийг хийхэд камерны ард үнэхээр инээдтэй юм болоод маш их болсон. Бас энэ маань гараа аваач нэг. Инээдтэй байсан шүү. За, тэгээд одоо суг заагаад одоо найзууд бол биш, ах дүүс ах ах дүүс. Тэгээд тэр хэсэгдээс айгүй инээдтэй юм болсон гэж үзсэн таалагдсан. Тэгээд төслөө энэ хоёр боли энэ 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 prank гэдгээ хэлээ, энэ энэ манай ахаа махаа гэж хэлсэн, надад бол таалагдсан. Тэгээ би эмэгтэй болмоор болсон.